Чанга чанга. Би хад дотор. Аа гарын би дагнаа. Өсвөр бичиг. Бугуд Найрамдах Хятад Ард Улсын Номсоос намын төв хороонд Өвөр Монголын урд засаг засгийн газар байгуулагдсанаас яг 65 жил болж байна. Өвөр монголчууд бид энд өнөөх 65 жилийн хугацаанд Хятадын толсой засгийн Өмнөд Монгол оронд явуулсан эл зүйлийн ялц ядлагын бүх дэлхийн шударга сэтгэлтэй хүн бүхний өмнө илчлэн буруутгаад байна. Мөн ч нэгдсэн үндэстний байгууллагын хүний эрхийн газар жич олон улсын шүүхт заалгахаар бэхэн байна гэдэг нь илээр зарлаж байна. Өнөөх 65 жилийн хугацаанд газар шорооны хөдөлгөөн баруун хүйтэнтэй тэмцэх дүрвий цэвэрлэх гээд удаа болгоны хөдөлгөөнд Өмнөд монголчуудын хичнээн олон гүйтгэн хоргоов. Нэгтэлжүүлэх, хоршоолжуулах нөрөө монгол хүнээ мал сүргийн хичнээн болоов. Өмнө оронд төжөөд дийлэхгүй хятад хичнээн орны оруулж Монголын бөлчөөр улсын хичнээн өвдмөц сүйтгэв. Нэн соёлын хувьсгалын дунд чухам хичнээн олон Монголын шилдэг хөвгүүд ягчийн жирлэгээр алан хятав. Монгол газар нутаг, Монгол соёл, Монгол ааж ахуй, Монгол сургаан хүмүүжлийн хэрхэн балмадаар сүйтгэн хохируулав. Соёлын хувьсгал дууссан боловч хярхас савраа нь ерөөс татаагүй байна. Тэднээс тэр сайхан онгон байгаа ногоон тал хаа очив? Тэр олон мал сүрэг хаа очив? Монгол хүүхэд хаа очив? Бүр томсгой та нарын болоон дээрэмдлэг өвдлөх сүйтгэлтөөс болсноос биш үү? Бүр томсгой хятадаас та нараа хээлүн устгах бодлогоос болсон биш үү? Энэ бүхний өвөр монголчууд, өмнөд монголчууд бид олон улсын шүүх тянгамд нэг нөгөөр бүр тоочилж болно. Өнөөх тоо баримт бичиг материалыг заавал илээр болгох хэрэгтэйгээр танаас чанга шаардаж байна. Иймээс шударга сэтгэлтэй газар нутагтээ та нэртэй эрх чөлөөт дуртай өвөр өмнөд монголчууд бид дараах зүйлийг Хомсдмой хятадын засгийн газарт чанга тулгаан шаардаж байна. Нэгдүгээр зүйл, өвөр монголчууд, өмнөд монголчууд бидний хүний эрх болон улс төрийн эрхийг босгон өгөх хэрэгтэй. Манд өөрийгөө үндэсний хэл соёлоо соёлоороо амьдруулах орчныг буцааж өгөх ёстой. 65 жилийн туршид хэлсээр халахсан хамлагдаж бие сэтгэлээ хүнд шархалтай болсон бүх өвөр монголчууд Хомсдмой хятадын төв хорооноос өргөөш өөрийн ялт хилчээн намалжлан мэдэрч дээгүүрсэн үнэ төлбөр өгөх хэрэгтэй. Дагууднаас энэ бас тухайн үед монголчуудын тамуун ярхажсан хороон хөнөөсөн бүх ялын гэрч алан бичингээ ил болгоох хэрэгтэй. Ямар ч ёсгүйгээр дөрөн тамалж тэднүүсийн зогссон хугацаанд нь дүүрсэн байтал хялбахгүй бас өн тэнд дөрөн нууж байгаа садаагийн нэн дарын түргэн сорлог бөгөөд түүний авгай шинэ шинээгийч ямар ч нөхцөлгүйгээр доор нь ялваж түүнээ гэр бүл нөр хүндийн сөргөөн өгч нэг гэр хүн нэг гэрийн хүний эрх бие сэтгэлийн тарчгаал аж ахуйн хурал зэрэгт заавал төлбөр өгөх хэрэгтэй. Монгол соёлоо хамгаалах зохиолч хуучуугийн дарын түргэн суллаж сурлах хэрэгтэй. Түүнээ бичсэн номын ёс бусаар хураамжилсан аж ахуйн төлбөр болон хууль бусаар гэрийн хороонд оруулсан оюун санааны тарчилгааны үн төлбөрийг заавал төлөх хэрэгтэй. Батчангаар тулгаалсан ёс бус шийтгэлэн дарын түргэн бочоон өгөөсгөөд түүнээ нөр хүндийн сөргөөн өгч тэр болон түүнээ гэр бүлд учруулсан аливаа хохирлыг төлж өгөх хэрэгтэй. Үүнээс гадна хэдэн гадна байгаа хяхаан зовоод гадуурсан тамлаж байгаа унаг авсны зэрэг тоогүй олон Монголын шилдэг залуусуудын нөр хүндийн сөргөөн өгөх гэж чанга шаардаж байна. Нэгэн зүйл, уул уурхайн дээрэмдгийн чанартай магталт нээлттэй нэн дарын зогсоон өвдөгсөн байгаль орчноо сөргөөн засаж алавдан нүүлгэлсэн малчдын уул нутагт нь бочоон өвдөсөн бүх амьдралын хохирлыг төлж өгөх хэрэгтэй. Тэгэхээр байгаль орчин хүн мал хортой үйлдвэрөө тэр доор нь алавдан зогсоох хэрэгтэй мөртөө хордуулж боловсруулсан зүйлөө заавал төлж өгөх хэрэгтэй. Нэгэн зүйл, Монгол сургаал хүмүүжлийн хөгжих нөрөөр хасан бүхний уул хөрсөөр нь сөргөөж өгөх хэрэгтэй. Монгол сургуулийн асан нийлүүлснээс болсон ажлаа нь алсан Монгол багш нарын азлыг заавал сөргөөж өгөх хэрэгтэй. 65 жилийн хугацаанд Өмнөд Монгол орны хүн зууны тамуулан тарчилгаад хороон зовоос нь ялт хилжөөн баялаг гаралт жулбан дөөрөмжид байгаль орчны өвдөн сүйтгэхэд нүүл гайгаа наманчлан мэдэрч хэрэгтэй. Энэ бол Өмнөд Монголд явуулсан жирлэг хятлах төдий биш. Харин бүх хүн төрөлхтөнд явуулж байгаа жирлэг малмаж хятлага болно.. Энэ бол Монгол улсын өрдөн тархалж байгаа балмад ярилга төдий биш ээ. Харин дэлхийн бөмбөрчгийн их орчин ахуйн өрдөн судалж байгаа ял ярилга болно. Тэднээс энэ хүн төрөлхтөн болон байгаль орчинд учруулсан хүнд их ял ярилга Монголын өрт өрөөгөө олон улсын шүүх тянмын ширээнд дэлгэгдэх болно. Номсууд намын ил шатны засгийн газраас Өмнөд Монгол орноос өртгөн аваад сонирхож бүх өмнөд монголчууд чангаар судалгаа шаардж байна. Шударга сэтгэлтэй бүх монголчууд 2012 оны 5 дугаар сарын 3-ны өдөр. Одоо эхлэе. 中国は南モンゴル人弾圧をやめろ。やめろ。南モンゴルに自由を。自由。南モンゴル人に人権を。人権を。南モンゴル人から奪った土地を返せ。返せ。モンゴル語の学校開校合併やめろ。やめろ。草原の砂漠化の元凶は中国共産党だ。共産党だ。中国共産党政府は南モンゴルから直ちに出ていけ。出ていけ。直ちとその家族を釈放しろ。釈放しろ。胡庆虎女子を直ちに釈放しろ。釈放しろ。バトザンガー氏を釈放しろ。釈放しろ。中国共産党は南モンゴル人の弾圧をやめろ。やめろ。中国共産党政府は南モンゴル人の自由を返せ。返せ。南モンゴル人の人権を返せ。返せ。南モンゴル人の自決権を返せ。返せ。フリーモンゴル。フリーモンゴル。フリーモンゴル。フリーモンゴル。フリーモンゴル。フリーモンゴル。그래? そっちから写真撮って。そうそうそうそうそうそう。。